stop, burn that up, take it higher. Tear this mother up, stop a riot. Don't stop, burn that up, take it higher. Сар бацхан оо DJ Movie байна. За өнөөдөр би тав хүндээ нис тодам отрохтын төв яг төв хэсэгт орших нэг клубын талаар яриад гэж байна. Ингээд Bax Club гэж одоо дэлхийн стандартыг одоо хангасан юм сайхан гайхалтай юм клуб нэгдэх гэж байна 2013 оны 12 сарын 13-нд. Миний хувьд орж ирээд хамгийн түрүүнд их гайхширсан юм гэх юм бол клубын дотоод уур амьсгал болон одоо дотоод засаг чимэглэл бүгдэн тоног төхөөрөмжийн хувьд бол Монголын бусад клубуудаас онцгойгоор л одоо ялгарч чадсан байна гэж ойлгож байна. А мөн та бүхэндээ сонгогдуулахэд одоо урд өмнө Монголд ашиглаж байгаагүй DJ Aptor тоног төхөөрөмжөд ирсэн байгаа. Тэр дундаа бүр электроник хөгжим тоглодог DJ нарт бол CDJ 2000, Nexus, Binary Market дэлхийд 1000 хувь хэвчсэн хөгжмийн одоо хоёр дахь хувь нь бол Lax Club Монгол улсын хэмжээнд бол орж ирсэн байна. Өнөөдөр Улаанбаатар хотын ямар ч клубуд одоо байхгүй дууралт, ямар ч клубуд одоо байхгүй гэрлийн одоо тоног төхөөрөмжүүдээр томилогдсон одоо өнөөдөр таарах харагдаж байна. Зөв түүнчлүүлж байгаа залуучуудын хувьд гэх юм бол дотортлын тогшилтыг эхлээд хүмүүс ардаг, дараа нь гэрлийн эффектийг бас ардаг болов уу гэж би боддог юм. 21-р зуунд одоо дэлхийн Европын одоо клубуудын одоо стандартын хангах хувьд одоо Mark гэрэл болон одоо Late Mark гэсэн гэрлүүдээр одоо тус клуб маань өөрсдийнхөө одоо чимгэлсэн байна гэж ойлгож байна. За одоо миний хувьд гэх юм бол одоо Lax клубын одоо дотортлын интерьер, засал чимэглэл, мөн DJ, тоног төхөөрөмж, гэрэлтүүлэг одоо энэ бол 17 жилийн өмнөхийг бодох юм бол маш том алхам болсон байна. Надад ингээд ажиглаад байхад хоёр давхртын суудлыг VIP суудлууд их таалагдлаа. Хоёр давхрын аквариумын суудлууд ширээнүүд тэр тусмаа их таалагдлаа. Монголд ийм ширээтэй газар байхгүй анх удаа би олж харлаа. Lax гэдэг үгэндээ тохирсон та бүхний одоо бүрэн юм лакшери хэмжээнд гоё төчлөөтэй байлгах энэ орчин орон зай яг одоо энд бий болсон байна. За 2013 оны 12 дугаар сарын 13-ны өдөр буюу Баасан гарагт. За их хөтийн залуусаа ингээд бүгдээрээ хамтдаа дэлхийн стандарт нийцсэн клуб ертөнцөөр хамтдаа ялцгаа. Lax клубын нээлтэн дээр Macro Element DJ Labels одоо манай Labels амун бусд Labels-ууд хамтран ажиллаж энэ өсөр хэмжээний гоё маш гоё лакшери хэмжээнд та хүнийг хүнд нээлтийг хийж сонгох болно. Хамгийн шилдэг электроник техно хаус юм өгчмөр өдөр уулзцай. 2013 оны 12 сарын 13-нд Lax Club нээлтэндээр уулзцай. За 2013 оны 12 сарын 13-нд уулзцай. Lax Club дээр.